Сайн байцгаана уу хүнд үзэгчдээ. Өнөөдөр 19 оны 6 сарын 19-ний өдөр бид де-факто мэтгэлцээний нэвтрүүлгээрээ үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төсөл нь батлагдвал шүүх эрх мэдлийг хараат бус болох уугүй юу гэдэг сэдвээр мэтгэлцэхээр цуглаад байна. Энэ өдрүүдэд Монгол улс үндсэн хуулийнхаа шин нэмэлт төслийг бий болгоод их хурл өхнийхээ хэлэлцүүгийг хийгээд явж байна. Монгол улсын амьдралын гол зарчим болсон энэ баримт бичигт өөрчлөлт оруулах нь нэлээд тодорхой болчихлоо. Энэ маш олон талын нөлөө үзүүлнэ. Гэхдээ биднийг өнөө болтол анхаарны төвд байгаа хамаг гол шинж чанараа хараат бус байдлаа алдаж байна гэж гурван засаглалын гол шүүх засаглалын тухай ярьж ирсэн. Тэгэхээр энэ үнэхээр үндсэн хууль шингээ батлагдчих юм бол тэр болохгүй байгаа юм чинь болох юм уугүй юу? Болохгүй байгаа тэр шүүх эрх мэдлийн хараат бус байдал чинь ямар өөрчлөлт орох юм бэ гэдгийг ярилцахаар хоёр мэтгэлцэж буй хүмүүсийг авчраад байна. Миний баруун гар талд энэ өөрчлөлт бий болно гэдгийг нотлож одон хүүгийн мөнгө сайхан Мойсийн профессор. За энэ хүн бол Москвагийн Мойсиг Нагоягийн их сургуульд мөн хууль зүйн магистр, хууль зүйн доктор хамгаалсан Вашингтонны их сургууль зочин судлаач. Одоо улсын сургуулийн хууль зүйн сургуульд багш профессор ажилладаг. Зүүн гар талд нэцаагч талаас Октябрийн Баасан хүү та бүхний сайн мэдэх улсын хурлын гишүүн хоёр удаа сонгогдсон хүн 97 онд Мүйсийн хууль зүйн сургуулийг төгссөн. За ийм хоёр хүн ингээ ирээд байна. Их баярлалаа та бүхэн ирсэн явдалд. За ингээд би яагаад энэ үндсэн хуулийн өөрчлөлт чинь шүүх мэдлийг үнэхээр хараат бус болгож байгаа юм бэ гэдгийг та 5 минутанд багтаагаад тайлбарлана уу. За баярлалаа. Тэгэхээр юуны өмнө бодит байдал ямар байгаа вэ гэдгийг хүнлэнгийн судалгаануудаар бас харах хэрэгтэй. Сант Марл гээд сангаас болвол яг шүүхэд итгэх олон нийтийн итгэл шүүхийн шудраг байдлын талаар жил болгон судалгаа хийдэг. За 2010 онд бол шүүхийн шудраг байдал 23% гэж гарсан бол 16 онд 40% гэсэн ийм одоо дүгнэлтийг гаргасан байдаг. За мөн одоо rule of law-гийн индексийг одоо хийдэг. Энэгээр манай Монгол улс бол доогуур дундаж орлоготой буюу адилхан гараанаас гарсан улсуудын одоо 30 улс байгаа. Энийн 2 3 4-т байгаа гэсэн. Ерөнхийдөө тийм одоо шүүхийн шинтгэл бол бас явагдаж байгаа ахис дэвшил байгаа гэдэг нь харагддаг. Гэвч дэлхийн өрсөлдөх чадрын индекс дотор байдаг шүүхийн хараат бус байдлын одоо судалгаагаар бол маш доогуур үнэлгээ авч байгаа. Энийг бол бизнес эрхлэгчдээс авдаг. Тэгэхээр эндээс юу гэж гарч ирэх вэ? Бизнес эрхлэгчтэй холбоотой томоохон мөнгөнд төнтэй холбоотой эсвэл улс төрийн ашиг сонирхлыг хүндсэн тэр маргаанууд дээр шүүхийн хараат бус байдал бүрэн хангагдаж чадахгүй байна, асуудалтай байна гэдэг ийм нэг дүр зураг харагдаж байгаа. За тэгвэл энэ 2019 оны 6 дугаар сарын 6-ны өдөр өргөн байрсан энэ үндсүүлд оруулах нэмэлт өөрчлөлтийн төсөл хэрвээ батлагдах юм бол шүүх эрх мэдлийн хараат бус хариуцлагатай байдал дээшлэнэ гэж үзэж байгаа. Энэ дөрвөн зүйл орж байгаа. Нэгдүгээрт шүүгч бол хуулиа гудамд зогсож барьж байгаад хэрэг маргааныг шийдэх боломжгүй. Шүүгчийг шилж олдог, томилдог, сургадаг, ёс зүйн стандартын тогтоодог, тэрийг зөрчсөн бол хариуцлага тооцдог тийм дэд бүтэц хэрэгтэй. Энийг шүүгч нар өөрсдөө хийдэггүй тусгайлсан бүтцээр хийлэгдэв. 92 оны үндсэн хууль маань шүүхийн ерөнхий зөвлөл гэж байгуулгад саяа ажлыг ерөнхийд нь хариуцсан. Зөв загварыг сонгож авсан боловч энэ шүүгчийг шилж олох зэрэг ажлыг хийдэг шүүхийн ерөнхий зөвлөл яаж бүрдэх вэ гэдгийг нь үндсэн хууль заагаагүйс болоод 27 жил парламентын олонхын үзмж тогтоомын асуудал болж үрсэн. Анх эхлээ шүүхийн ерөнхий зөвлөлийн олонхын шүүгчдээс бүрдүүлээ дарга дотороосоо сонгодог байсан бол 96 онд хууль зүйн сайд гэсэн улс төрийн албан тушаалтан шүүхийн ерөнхий зөвлөлийн даргаыг хавсарч хийснээс болж улс төрийн зүв бус нөлөө орох эрсдэл нэмэгдсэн. Энийг шийдэж гинэ гэд 2002 онд улсын дээд шүүхийн ерөнхий шүүгчэд энэ шүүхийн ерөнхий зөвлөлийн даргаыг хавсруулсан. Энээс болоод хэрэг маргааныг хяналтын журмаар шийдэх шүүхийн ерөнхий шүүгч нь шүүхийн захиргааны эрх мэдлийг хэрэгжүүлээ шүүхийн дотоод хараат бус байдал алдагдсан гэсэн маш олон судалгаа гарсан. Энийг шийдэхин тулд 2012 онд шүүхийн багц хуулийг баталсан. За ингэхдээ бол шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүдийн 5 болгоод хуульчдын холбооноос нэг, хууль зүйн яамнаас нэг, 3 шатны шүүхээс нэг хүнийг нэр дэвшүүлж Монгол улсын ерөнхийлөгч бүх гишүүдийн даргатан томилдог ус.
Ингэснээр ерөнхийлөгч гэсэн устрын албан тушаалтан шүүхтгийг томилоо зогсохгүй тэрийг шилж олддог бодлого төсвийг нь барьдаг тэр байгууллагын бүх бүрэлдэхүүнийг томилдог болсноор энэний одоо нөлөөнд орсон байж байгаа. Одоо энэ хавар бол ахаад энд одоо төслийг өөрчлөх янз бүрийн одоо саналыг хувь гишүү, хувь зүй амд төсөл бодсоо гэж байна. Өөрөөр хэлэх юм бол товчтоод үгнэх юм бол юу вэ гэхээр ерөөсөө шүүхчийн хараатус хариуцлагатай байдал нөлөөлдөг энэ бүтцийг байнга өөрчилж гин өөрчлөлтөө бол зүү бус улс төрийн нөлөөлөлд оруулахыг ирэмсэж байгаа. Тэгвэл энэ төслөөр яг олон улсад байдаг жишгээр шүүхчийн хариуцлага болон хараатус байдлын балансыг нь хангаад бүрэлдэхүүнийн зарчмын дагуу маш тодорхой тогтоож өгч байгаа. Өөрөөр хэлбэл 5 шүүхч байна, шүүхчдээсээ сонгогдсон 5 шүүхч биш гишүүд байна. Нийт 10 гишүүн байна. За энэ хүмүүс бол 4 жилийн хугацаагаар томилогдно. Шүүхч гишүүдийг нь одоо 5 гишүүдийн шүүхснэр нь шат чатнаасаа сонгоно. За нөгөө 5-ыг нь бол хууль зүйн өндөр мэргэжлэлтэй мэргэлээр 10-аас доошгүй жил ажилласан хүмүүс байна. Энийг нь усын их хурал одоо томилно гэдэг ийм өөрчлөлт. Тэр гол аргументэл хэлчих. Дараа нь задлаад ярихгүй бол нөгөө одоо чинь яагаад энэ байдлыг өөрчлөлтөө үү гэдэг та нэгдүгээр энэ бүтцэн болохгүй байна. Тэр өөрчлөлт орж ийна гэж байна. Дараагийнх нь. За хоёр дахь одоо асуудал бол юу гэхээр 27 жил уг нь бол үндсэн хуулиар ерөнхийлөгч шүүхийн ерхий зөвлөлөө санал болгосон нэр дэвшигчийг шүүгчээр томилох хэвээр. Гэтэл ямар ч үндслэл хэлэхгүйгээр татгалзаж ирсэн үе үе өнөхөлөгч. 13-15 онд эрх мэдлээ уруулан ашиглаж шүүхийн бүтэц нэрийг өөрчлөхөд Монгол улсын бүх шүүгчдийг чөлөөлөөд буцааж томилохдоо 13 шүүгчийг үлдээ шүүгчийн хараат байдлыг ноцтой алдагдуулсан. Энэ асуудлыг тодорхой болгож байгаа хоёрдугаарт. Гуравдугаарт шүүгчийн хариуцлагын тогтолцоо Монгол 27 жилд 3 удаа өөрчлөгдсөн. Ахад одоо дөрөвдөө өөрчлөгдөж байна. Эхлээд шүүгчнэр ёс зүйн сахилгын асуудлаа өөрсдөө шийддэг байсан. 90-р онд энэ үедээ би биенээ хаацаалдаг хариуцлага тооцч чаддаг юм юмруу орсон. Энийг нь шийдэж гэнэ гэж 2002 онд шүүхийн тухай хуулиар шүүхийн хариуцлагын сахилгын хороо гэж байгуулад хүнлэнгийн бүрэлдэхүүн оруулсан боловч шүүхэд хандах эрхийг нь хааж өгснөөс болоод шийтгэл ноогдуулах тоон эрс ирсэн боловч хараат ус байдлыг эрсдэлд оруулсан. Энийг шийдэх гээд 2012 онд хууль гаргасан боловч энийг олигтой шийдэж чадаагүй одоо дөрөвдөө болгоныг наривчны ярина. Дөрөвдөх нь юу юм? За дөрөвдөх нь үндсэн хуулийн цэцтэй холбоотой. Үндсэн хуулийн цэцэд 36 хүн томилогдсон. Ерөнхийдөө улс төрчдийг аваачиж хийдэг. Тэгээд цэцэн шийдвэрийн чанар үндслэл маш муу. Хууль зүйн шилхэлхааны хувь зөвдөх ямар ч боломжгүй шийдвэрийг олон удаа гаргасан. За дээрэс нь үндсэн хуулийн цэцэн гишүүн 6 жилээр дахин томилогддог учраас 2 3 4 томилогдсон тохиолдлууд гардаг. Ингэснээс болоод өөрийг нь нэр дэвшүүлсэн дээч үх ерөнхийлөгч улсын хурлыг олох одоо тухайн үеийн олох нам тал заасан шийдвэрүүд гаргасан гэж хардах хангалттай үндслүүд байгаа нь бол үндсэн хуулийн манаач болсон цэцэг одоо үндсэн хуулийг хамгаалах биш улс төрийн одоо гар хөл болдог энийг өөрчилж байгаа юм байна. За одоо ахаад тодруулж хэлэхэд энэ их нарийн асуудал юм байна. Тэгээд энэ шүүгчд айгүй нарийн өөрсдөө өдөржин ажилтсан их олон сар ажилтсан учраас бүгдэрийн зэрэг яриад байгаа. Нэгдүгээр хилж байгаа юм бүтцчин болохгүй бай. Нэг засна гэж. Хоёрдугаар. Тэр ерөнхийлөг шийдэх хүн дуртай хүний томилд зургуугаа бүр томилдгүй 13 хүн томилдгүй гэж. Ерөнхийлөгчтэй холбоотой. Гуравдугаар хариуцлагын тогтолцоо байдгүй өөрсдөө шийдэх, бусдын шийдэх үр дүнд нь хэн шийддэг. Дөрөвдүгээр үндсэн хуулийн зөвшөөрөл нэг айхтар газар байна нэ. Зарим хүмүүс бүх насаараа суудаг. Хүн хэрэгтэй шийдвэр өөртөө ашигтай шийдвэр гаргадгаа гэж. За ийм юмыг өөрчилнө гэж. За энэ яагаад энэ хараат ус гэдэг авчрахгүй юм бэ? Би ингэж хэлэх гээд байна л да. Үндсэн хууль гэдэг бол улс төрийн баримтчиг юм уу? Эсвэл эрх зүйн баримтчиг юм уу? Улс төрийн баримтчиг гэж үзэж байгаа бол энэ хүний хэлж чад зөвлөдөө. Яагаад гэвэл тунхагийн шинжтэй магадгүй юм, гоё юм болох юм нэрэ гэж 27 жил янз бүрийн орлолго хийснийг бол үгүйсэхгүй. Гэхдээ тэр бол бүгдгээрээ органик хуулиа засаад явж ирсэн. Нэг ч удаа үндсэн хуулиндаа гар хүрээгүй. Одоо үндсэн хуулинд орохоор энэ би бол нэг зүйл дээр санал нийлээд аа. Тэр нь юу гэвэл шүүх бол болохгүй байна, шүүх засгал болохгүй байна, шүүх хэрэг мэдэл болохгүй байна гэдэг. Энийг бол би бас ярьж хэлдэг хүний нэг. Гэхдээ засахын тулд энэ үндсэн хуулинд орсон энэ заалтууд чинь яг засаж чадж гэнүү гэдэг дээр би бол эргэлзэж байгаа байхгүй. Тэрнээс биш болохгүй байгааг нь одоо зүв байна гэж би хэлээгүй. Мэдээж болохгүй байна. Одоо жишээлбэл өнөөдөр шүүх эрх мэдэл нөлөөлж гин гэдэг чинь хоёр л нөлөөл байгаа шүү дээ. Эрх мэдлийн нөлөөл, мөнгөний нөлөөл. Энийг бол засаж чадахгүй байна. Нэгдүгürt нь эрх мэдлийн нөлөөллийн хамгийн том нь нөгөө ерөнхийлөгч. Мөнгөний нөлөөллийн хамгийн том нь бол нөгөө уул уурхай сул мөнгө олддог нөхдүүдийн одоо өөртөө таалагдсан шүүгчийг томилдог, эсвэл өөртөө таарлдсан
одоо янз бүрийн зүйлүүдийг хийдэг юм байна. За хоёрдугаарт нь бол юу гэх юм бол угаасаа энэ үндсэн хуулийн энэ асуудал бол нилээн маргаантай. Ягаад гэхээр энэ чинь гурван янзын концепт яваад байгаа. Нэг нь бол огт өөрчилж болохгүй. А хоёрт нь бол баг зэрэг өөрчлөе. Гуравт нь бол бүр мөссөн засчээ гэж байгаа байхгүй. А бидний хувьд миний хэлээд байгаа юм болохоор одоо өнөөдрийн нөхцөлд болвол ийм маргаантай зүйлийг шууд аваад ингээд хийх хугацаа нь болоогүй байна. Одоо ялангуяа шүүх хэрэг мэдлэлтэй холбоотой түрүүн хэлж байна л да. Шүүх ерөнхий зөвлөл 10 хүн байвал гоё болно гэж. 5 хүн байвал болохгүй байна гэж. Тийм биш байхгүй юу? Ягаад вэ гэх юм бол энэний үндсэн хуулийн дээр одоо тэр 5 нь улс төрийн байгууллагаас орж иж гоё болох гэдэг байгаа байхгүй юу? Нөгөө нэг өөрөх нь эдний яриагаар бодвол жишээлбэл холбогдох байнгын хорооноос одоо 5-ыг оруулж иж ингэж болохгүй л дээ жишээлбэл. За тэгээд нарийн цаашаа ярих баг. Тэгээд би энэ хүний нөгөө ярьжаа дараа л нцаалт хийх маягаар үжин. Тэгэхээр бүтцийн хувьд болохоор дээрэс нь яг хуу төрүүний хэлж юу гэх юм бол за би зүгээр жишээ юу гэж ойлгодог гэвэл үндсэн хуулийн цэц гэдэг болвол тийм ээ. Одоо энэ бол үндсэн хуулийн шүүх юм уу? Эсвэл одоо үндсэн хуулийн манаах хийдэг байгуулга юм уу гэж. Тэр утгаараа энэ бас л маргаантай байгаа. Үндсэн хуулийн шүүх гэвэл одоо эдгээр хэлээд байгаа шиг зөвхөн хуульч хүн үндсэн хуулийн цэцийн гишүүн байх ёстой гэж. Гэтэл үндсэн хуульч нийт ард хүмнээс одоо юу гэдэг нийт ард хүмний язгуур ирэх ашгийг хамгаалдаг ирэх зүүн баримтчиг гэж үзэх юм бол бид нар яа харахгүй өнөөдөр энэ үндсэн хуулийн цэц дээр янз бүрийн төлөөлөл тэр дундаа туршлагатай мэдлэгтэй хүн оруулахаас өөр арга байхгүй. Тэгэхээр би энэ үндсэн хуулийн зэц болж юм болохгүй байх гэж ярихаасаа илүү хүний асуудал хуулийн асуудал уу? Тэр дундаа өнөөдөр үндсэн хуулийг өөрчлөх зайшгүй яг энэ заалтан дээр мэдээж би бол ямар байр суурьтай үндсэн хуулийн зарим нэгийг өөрчлөх ёстой гэдэг нь үнэн гэхдээ яг энэ заалтуудаар өөрчлөх нь зайшгүй асуудал уу? За ингээд энэ дээр эргэлзэж байгаа байхгүй. Тэгэхээр та сая өөрийнхөө юу гол санаануудынхаа ихэнд ингэж хэлж байна шүү дээ. Үндсэн хууль бол тэгээд улс төрийн баримт бичиг юм уу, эрх зүйн баримт бичиг юм уу? Тэгээд аль нь? Би бол эрх зүйн баримт бичиг гэж ойлгодог. За, ямар ялгаатай байх вэ? Одоо нэг жишээ байна л да. Энэ дээр томилгооны сонсголтын тухай энд дурдсан байна л да. Улсын дээд шүүхийн шүүгчийг томилготой томилгооны сонсголт оруулж болно гэдэг. Томилгооны сонсгол гэдэг ойлголт чинь 2015 оны одоо нийтийн сонсголын тухай хууль гэж байна. Тэ сонсголын тухай хууль гэдэг тэр хууль байгаа. Ян зүрийн сонсгол ш, төсвийн хяналтын сонсгол тийм ээ. Одоо энэ юу гэдгийг томилгооны сонсгол гэдэг. Гэтэл томилгооны сонсголыг чинь улсын их хурлын гишүүд хүсвэл гэж байна. Хүсвэл гэж. Гэтэл үндсэн хуулийн дээр ингээд шууд тавьхаар органик хууль нь үндсэн хуулийнхаа дээр гаргацсан бичигдсэн байгаа байхгүй. Энэ бол зүгээр л нэг одоо юу гэдгийг юу зүйлийг хэлэх гээд байна л да. Тэгэхээр эрх зүйн баримт бичиг гэдэг чинь нэг үг нь одоо үндсэн хууль нь нийцэж бусад хуулийг гаргана шүү дээ. Одоо энэ дээр утгагүй ингээ бас ярих байх л да. Жишээлбэл нөгөө шүүгч нэрээ 321 шүүгчийн тухай ярих байх. Тэгээ 21 шүүгч дээрээ дахиад нөгөө эрүү иргэн захиргаа гэж. Гэтэл үндсэн хуулиа ингээ уншаад үзэх юм бол заавал эрүү иргэн захиргаа гэж гурван бай гэж бичээгүй байхгүй. Үйл ажиллагааныхаа төрлөөр 5-6 ч гэж болно. Жишээлбэл гэр бүлийн шүүх гэж яагаад бийж болохгүй гэж. Хөдөлмөрийн шүүх гэж яагаад бийж болохгүй гэж. Тэр нь бол тухайн нөхцөл байдлаас хамаар бид захиргааны шүүх гэж байгаагүй шүү дээ. Эхлээд 92 он. Тэгээ нөхцөл байдал нь бидний нөгөө зах зээл, эдийн засаг, нийгмийн хөгжил өвсгэр нь заа тэгвэл захиргааны гэд нэг дагансан шүүхтэй болёо. Тэгээ дараа нэгэ салбарлаад явъя гэдэг. Тэгэхээр үндсэн хууль бол нийгмийн суурь, язгуур харилцаанд зохицуулдаг болохоос биш. Нөгөө нэг өнөөдрийн үзэгдлийг засдаг хууль бишээ. Өнөөдрийн үзэгдэл бол тэр үзэгдээд өнгөрдөг. Яг нэг захиргааны энэ үндсэн хуулиуд байгаа, дагуур хуулиуд байгаа. Тэрний хажуугаар ийм тусгай хуулиуд гарах гэдэг, шүүхүүд гарах гэдэг. Монгол улс захиргааны шүүх гэж байна, гэр бүлийн шүүх байж болно гэж байна. Жишээлбэл одоогийн мөрдөгчийн 92 оны хуулийн дээр үнд шүүхийн үйл ажиллагааных нь төрлөөр дагансан шүүх байгуулж болно. Жишээлбэл эрүү иргэн захиргаа зэрэг гэж байгаа байхгүй юу? Зэрэг гэдэг нь цаашаага байхыг бас үүсгэхгүй. За ойлгов. Та бол ингээд тагсын засвар хийгээд сайн хэмжээ залтуудыг оруулаад явж болно гэж. Тэгэхээр сайн баасан хөвгшүүний хийсэн юмд нэг юм үг байгаа байхгүй. Энэ хамгийн одоо бидний амьдрал их ойрхон юм байна. Ирэх мэдлийн дараа мөнгөний энэ нөлөөг яаж зогсоох юм бэ? Ирэх мэдлийн гэхээр ерөнхийдөө ихшгээд нэг юм албан тушаа болчиход шүү дээ. Идэ энэ хүн ч одоо бүгдээр ингэ зохицуулж байна гэж. Хоёрдугаарт тэр их мөнгөтэй хүмүүс ер нь дуртай хуйлаа гаргуулчаад байна гэж өөрийн хүнийг тавьж байгаа. Энийг яаж өөрчлөх юм? Энэ үн нь юу? За ихэнх хүмүүс үнэн гэх байх. Тэгээ энийг яаж өөрчлөх юм теэр шин төсөлж. За энэ 4-5 асуудал
Тэр нэг нэгээр нь яриул арай цэгцтэй байх. За тэгэхээр ихэлж хүнснүүд нь шүүхийн ирэх зүйл дээр. Би бас хөг шүнтэй юун дээр саналдаг байноу гэхээр хууль бол улс төрийн баримт бичиг буюу тунхгийн шинжтэй байж болохгүй. Энэ маань өөрөө иргэцэн баримт бичиг байх хэрэгтэй. А өөрөөр хэлбэл тэр гол зарчим хүний эрхийн баталгааг яг бодиттой болгодог тэр механизм байх хэрэгтэй. А гэтэл манад энэ шүүхийн ирэхийн зөвлөгөө чухал одоо шүүгчийг шилж олдог байгууллага сонгочоод зүгээр шүүгчийг хараад бус байдал шүүхийн бие даасан байдлыг хамгаалнаа гэдэг орхисон байхгүй юу? А энийг хэрэгжүүлэхэд яасан бэ гэхээр нөгөө ус ингээд парламентын олгогдоонд өөрчлөлтөд болсон. Ингээдтэй нэг бол хуйлын сайд дэгөөл нэг бол ерөнхийлөгчд аваач хамааруулаад тий. Тэгэхээр энийг зогсоох юм нь ерөөсөө л олон усад энэ шүүхийн ирэх зөвлөлт бол энэ бүтц бүрэлдэхүүнээ үнцүүлдэг тодорхой зааж ээж зүв бус нөлөөд орох эслийг хааж өгч дээ. За яагаад 10-аас 10 болгож байгаа юм бэ гэхээр ер нь бол олон усад 10-аас дээш гишүүнтэй байдаг. Ягаад гэвэл өнөөдөр 5 гишүүн байгаа учраас 2-3 хүн дээж үхэн шүүгч хэм байх вэ гэдэг шийдэж байна. Хаалттай байна. Төлөөлөлт хангахгүй байна. Тэгэхээр 10-аас дээш болж ээж зүв бус нөлөөд орох эслийг хаана ил тод болно төлөөллийг хангана. За энэ 15-5 нь бол баланс да. Энэ бол маш их судалгаа хийний дагуу орж ирж байгаа. 5 нь яагаад шүүгчдээс өөртөөс нь сонгогдож байгаа юм бэхээр энэ бол улс төрийн зүв бус нөлөөд орох эслийг нь хааж байгаа хараа тус байдлыг эслэлд орох одоо бамба болж өгч байгаа байхгүй юу. Тэгэхээр энийг шүүгч нар маань шууд сонгоод 5 хүнийг гаргаж ирнэ. За нөгөө 5-ыг нь яагаад парламент томилж байгаа юм? Ягаад тэгэхээр энэ төслөөр ерөнхийлөгч бүх шүүгчдийг батламжлах хэвээр байна. Өөрөөр хэлбэл шилж гараад ирсэн шүүгчдийг одоо 21 хоногийн дотор батламжлна. Зөвхөн үндсүүл заасан тодорхой шаардлага хангаагүй батламжлахаас татгалзаж тэр үндслээ нийтэд илэрхийлэх үүрэгтэй гэж заасан. 5-ын ерөнхийлөгч батлна. 5-ын шүүгчний өөрсдөө томилж байгаа. Бүх шүүгчдийг ерөнхийлөгч батлуулж байгаа. Ийм тохиолдолд нөгөө шүүгчийг доороос одоо томилдог тэр байгууллагад ерөнхийлөгчийг оролцуулж болохгүй одоо гэх шиг. Өөрөөр хэлбэл яаж ирэхээр шүүгчийг сонгон шалруулж гаргаж ирэх байгууллагын бүх хүнийг ерөнхийлөгч томилоод ахаад томилж болно. Яг энэ дэр. А энийг хаах юм нь юу гэхээр парламент орж ирэх шаардлагатай болж байна. Яг энийг та юу гэж бодно? Бид нар одоо биш энийг жоохон задлаж ярья. Өнөөдөр энэ ерөнхийлөгч шидэг хүн чинь ер нь маш их хэрхэн мэдлэлтэй болчих шил гэдэг нийгэмд ойлголт бий болоод шүү. Томилдог, томилдгүй 13 жил томилдгүй байж лээд гэдэг. Яг энэ санаан дээр та юу гэж бодож байна? Ерөнхийлөгч ба энэ өөрчлөлт. Би бол юу гэж хэлэх гээд байгаа гэхээр одоо энэ хуулийн дээр байна л да. Жишээлбэл ерөнхийлөгч 21 хоногийн дотор заавал томилно. А гэхдээ томилохгүй болвол үндслээ олон нийтэд тайлбарлана гэж заасан мөлий шүү дээ. А тэгвэл үндсэл нь юу гэх юм бол нөгөө энэ хуулийн дээр юу гэж бичсэн байгаа вэ гэхээр үндсэн хуулийн шаардлага хангаагүй бол гэж. Тэгэхээр үндсэн хуулийн шаардлага хангаагүй гэхээр тэгэл худлаа болчихж байгаа байхгүй юу? Ягаад вэ гэхээр одоо энэ шударга ёсны шаардлага хангаагүй байна аа. Одоо ёс зүйн шаа одоо шударга шүүхээр шүүлгэх хэрэгтэй гэдэг одоо мөн хүний эрхийн одоо ойлголт биш шүү дээ. Син шударга шүүхээр шүүлгэе гэсэн боловч энэ хүн шударга шүүхээр шүүлгэх шаардлага хангав. А би бол юуг засах хэрэгтэй вэ гэвэл одоо шүүхэд тавигдах одоо үндсэн хуулийн шаардлага нь одоо нийцээгүй бол 21 хоногийн дотор тэрийг энэ үндсэн хуулийн одоо 58-ын дээр заасны дагуу ингэ байна гэж хэлэх хэрэгтэй. Гэтэл манай энэ дээр юу гэж манай нөхдөд юу гэж оруулсан бэ гэхээр ерөнхий тавьсан байгаа үз. Ер нь бол эн чинь юу гэхээр нөгөө шүүхийн ерхий зөвлөлд томилох шийдрийг гаргана. Тал талын төлөөлөлтөө ерөнхийдөө гаргаж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр үндсэн үйл байж байгаа гол шаардлага, одоо насны шаардлага, боловсролын шаардлага, мэрэгчлэрээ ажилласан шаардлага гэсэн ийм тодорхой шаардлагууд. За эсвэл тэр шударга шүүх байх хамгийн наад захын шаардлага болох тэр итгэлийг даах үгүй юу гэдэг тийм үү? Өмнө нь жишээлбэл одоо гимт хэрэг үйлдэл тэр нь хэрэгсгүй болж исэн иймэрхүү юмнууд олон гарч исэн хүн бол бас нэлээд асуудалтай байхгүй юу? Тэгэхээр энэ маань өөрөөр хэлбэл одоо нотлогдсон байх хэрэгтэй. Тэр үндслэе хэлсэн. Гэтэл 27 жил яадаг вөхөөр ерөөс хариу өгдөггүй эсвэл ингээд үндслэе хилдэггүй татгалцдаг. Энийг болё гэж. За энтэй холбоотойгоор тэр шүүхийн ерхий зөвлөлийн 10 гишүүний 5 нь шүүгчдээсээ сонгогдоод 5-ыг нь парламент томилгоос өөр аргагүй болж байгаа. Ерөөсөө Испан, Итали гэдэг олон улсад бол парламентыг оруулж ирдэг. Яагаад вөхөөр парламент муу сайн гэсэн ард түмний төлөөлөл. Тэгэхээр тэр бидний амьдралын хувь заяа тэр маргаанаараа шийдэгч байгаа шүүгчийг томилоход парламент оролцож тэрний легитим шинжэнд гарч ирж байгаа. Гэхдээ парламентын олонх зүгээр төрийн байрч томилохгүй энэ чинь хоёр чухал механизм зааж өгч байгаа. Нэгдүгээр тэр гишүүн тавигдах шаардлагыг нь тавьж өгч байгаа. Мэргэжлэр 10-аас доош хүчтэй ажилласан зэрэг. Хоёрдугаар энэ хүмүүсийг заавал томилгооны сонсголт оруулна. Гуравдугаар хуралдаанд суулж байгаа гишүүдийн 3/2-аар томилно. Тэгэхээр олонх дангаараа томилохгүй цөөнхтө зөвшөлдсөн. Хүлийн зөвшөлдсөн хүн томилно гэдэг гэрэл жишгээр томьёологдод ороод ирсэн. За ягаад энэ шийдэгдэхгүй байна? Одоо би дахиад хэлэх гээд байна л да. Нөгөө парламентын нөгөө одоо тийм ээ
холбогдох байнгын хорооноос 5-ыг оруулаад ингээ 10 болчоод болно гэдэг байгаа байхгүй. 5 болчоод болоогүй гэдэг. Гэхдээ тэр мөн ямарч ийм үндэслэл байж болохгүй. Тэр нь гол нь үндсэн үлэн зааж өгөх гэдэг шүү дээ. Нэгдүгээрт нь. Тэгээ олонх зөөг зөвшөлдсөн ч гэх шиг. Парламент гэдэг бол одоо хэрвээ та бүхэн одоо энэ дээр дотроо байгаа томилгооны сонсгол гэдэг хуулийн дээр байгаа зүйлээ ийш оруулчаа даа. Тэр нь их хурлын гишүүд хүсвэл тэр томилгооны сонсголыг хийнэ гэдэг байгаа байхгүй юу? Тэгсэн үндсэн үйлэн дээрээ болохоор одоо заавал томилгооны сонсгол хийгээ заасан. Тэгэхээр бид одоо органик хуулийн засах хэрэгтэй болох гээд байгаа юм уу? Эсвэл үндсэн хуулиа дах хэрэгтэй болох гээд байгаа юм уу? За нэгдүгээр асуудал энэ. Хоёрдугаарт нь би дахиад нэг зүйл хэлэх гээд байгаа нь 10 биш 12 гэж болно шүү дээ. 15 болж байна. Зүгээр ийм хэлбэр хөөгөөд нэг намд таалагдах гэж үйлдэл хийхээ болоо. Парламент орж ирнэ гэдэг ойлголтой ч бас өнөөдөр дахиад би хэлэхэд бид нар өнөөдөр юуг зориод байгаа юм бэ? Юуг зориод байгаа гэвэл эрх мэдл бүхий нөхдүүдээс шүүхийг хараат ус байлгая. Мөнгө бүхий одоо нөхдүүдээс шүүхийг хараат ус байлгая. Нөгөө шүүгч нь хараат усаар өөрийнхөө шийдвэртээ хатуу зөксөй гэдэг байгаа байхгүй юу? А шүүгчийн шийдвэр 50% шүү дээ. 50% нь тэр хүн таалагдчих болно, 50% өөр хүн таалагдчих болно. Тэрнээс биш 100% одоо оролцогчдод таалагддаг шийдвэр гэж байхгүй шүү дээ. Дотоод итгэлээр л гаргаж байгаа. Тэгэхээр энийг хараат ус болохгүй болгоё гэдэг чинь ямар нэгэн одоо намын юм уу парламент юм уу тэгээ олон улсын жишг тийм байдаг гэдэг орнуудад янз бүрийн орнд янз бүрээр л үзэж байна. А манай байгаа энэ одоо тав байгаа чинь өнөөдөр буруу болохгүй байгаа биш. Эдийн засгийн талаас ач зүгээр байж байгаа. А нөхцөл байдлаас ач зүгээр байж байгаа. А төгс гэж билээгүй шүү дээ. Энийг бол органик хүлээ нэмээ явчих болно. Заавал үндсэн хуулийн дээр тавыг заавал нөгөө нэг одоо юу гэдгийг энэ парламент нь оруулаад ирээ гэж. Тэгэл тийм тав байсан юм. Энэ бол хэрвээ одоо энэ хуулиар ингээд энэ 27 жил 3 4 өөрчлөлт болсон бол одоо шүүх ямарч асуудалгүй байхгүй. Тэгэхээр ерөөсөө юм гэсэн үг. 92 оны үндсэн хуулийн төсөл явж байхад экспертүүд юу гэж хэлж байгаа зэхээр шүүхийн ерхий зөвлөлөө парламентын олонхоос хамаардгүй бүтэц бүрэлдэхүүнээ үндсүүлдэ зааж өгөхгүй бол наан жирээсөө улс төрчдийн дур зор болж хөврөн шүү гэж хэлжээсээ яг тэр ном ёсоор болсон. А тэгээд юу гэхээр тэр томилгооны сонсголыг хийж болно гэж байгаа 19 хүн гүшүүд санаач тул. Гэтэл энэ хууль батлагснаас хойш нэг ч удаа хийгээгүй. Хурц одоо гээд хүнийг элчин сайдын томилгоо хийх гэж чадаагүй. А тэгэхээр энэ чинь прокурор хэлсэн шүү дээ. Биш тэр чинь томилгооны сонсгол биш. Та бол зүгээр хилцүүлэлтэй андуурах. Томилгооны сонсгол гэдэг бол туслах дэгээр явагдах. Худлаа хилж болохгүй яг үннийг хилээд тэр жинхэнэ хилцүүлэг өрнөдөг байх. Манад энэ нэг ч удаа хийгдээгүй. А гítэл жишээлбэл одоо нодлон Америкийн дэж үхэд нэг хүн томилцох 3 сар ингээд тэр хүнийг шалгаж хилцэж байгаа томилж байгаа байхгүй. Ягаад тэгэхээр энэ хүн чинь бидний хувь заяаг шийднэ. Тэгэхээр энэ шүүгчдийн томилгоо ажлыг хийх гэж байгаа хүмүүсийг заавал томилгооны сонсголд оруулах. Бүх юм гар бууцлаар дуусгах гэж. Хоёр дугаар 12 байж болно гэж байна. Ер нь бол тоо яг нэмэгч болно л доо. Гэхдээ нийтлэг жишгээр бид нэр шүүх нь хараад бас шудраг тэр газруудыг одоо судалсан маш олон судалгаа байна. Монголын судалгаа байна. 10-аас дээш байж тэр шудраг те сайн шийдвэр гаргадаг төлөөллийг хангадаг их тод байдаг тэр юм нь хангагддаг гэдэг. Тэгээ энэ дээр бол зөвхөн нэг миний бодол биш. Энэ бол нийт 20 том судалгааны тайлангууд байна. Яг энэ чиглэл. 27 жил яагаад манай Монгол болохгүй? Чимэд багш яахсан баг байна. Дүндэнд орж багш их байна. Залуучуудаас гэвэл хүмүүс ингээд тэгэхээр энэ олон судалгааны дүгнэлт юу гэж юм хэрэг ерөөсөө шүүхэд бид нэр энэ улс төрийн хамаарал тэр эрх мэдлийн нөлөө мөнгөний нөлөөнөөс салгая гэх юм бол энэ бүтц бүрэлдэхүүнийг зааж өгс тоо. За яг магадгүй яг энэ хувь биш байж болно. Тэгвэл тэр зарчмаар нь хараат ус байдал хариуцлах гэсэн энэ хоёрын балансыг нь олж манай хүн ч өөрөөгөө үүсгэж байна шүү. Жишээлбэл 10 гэснээр 10-аас дээш байх хэрэгтэй гэж яриад байдаг тийм. Доот нь 10 байна. Тэгэхээр төсөл бол тэр тоо яг хойхорт нь үгүй жишээлбэл би дахиад би зарчмаа их тодорхой хэлээд байна шүү дээ. Миний хувьд жишээлбэл сонсгол хийж болно. За сонсгол хийж байгаа бол тэр хуульчдын холбоон дээр сонсгол хийнэ үү? Улсын хурал дээр зүгээр чийхэд дараа дахиад хэлье. Энэ шал өөр ойлгох байхгүй юу? За хуульчдын холбооны тэр чинь хилцүүлэг. За эсвэл би яриа, эсвэл чи ярьдаг уу? Айгу даруухан ярьдаг уу? Миний хэлэх гээд байгаа зарчим бол сонсгол хийж болно. Тэгвэл хуульчдын холбоон дээр сонсгол хийя. Сая бид нар сонсгол хийж үзсэн үү? Үзсэн тийм ээ. Ямар гэвэл нөгөө прокурорын орлогчудаа томилох гээд за дээрэс нь одоо тэр нөгөө юу вүлээ хоёр прокурорын орлогч за дээрэс нь авилгалтай тэмцэх газрын даргаийг ч илүү томилоод тий ингээд нөгөө хэдэн 4.1 хэдэн аваач ч тэр байгаа хуулиар л ашиглаж байгаа. Тэр нь төгс ашигласан уу төгс биш ашигласан уу хамаагүй 19 хүн гар үсэг зурлаа гэд тэр хурц мурц гэдэг нь бол би мэдэхгүй байна. Тэр хамаагүй тэр наатлын юм дээр бол тийм байгаа. Тэгэхээр миний яриад байгаа зарчим бол их ингийн хараат ус бай гэж байгаа бол
энэ улс төрчдөөс хол байлгаа чи. Ирэх мэдлэгнүүдээс хол байлгаа чи. Яаж вэ гэх юм бол түрүүний миний хэлдгээр одоо өнөөдөр төгс тогтолцоо гэж байхгүй ч гэсэн одоо энэ байгаа шүүхэн ерөнхий зөвлөлийг томилж байгаа нь энэ 12 оны энэ хууль бол нэг буруу биш ээ. Энэ бол буруу биш. Тав гэдэг тоо нь багтаад байгаа бол нэмчих хамгийн гол нь төлөөлөлүүдэд оруулж гин. А шүүхэн ерөнхий зөвлөлөө одоо томилж байгаа субъект нь зөв субъект байгаа байхгүй. Монгол улсын ерөнхийлөгч бол аль нэг улс төрийн намаас хараат бус би даасан нийт ард түмнээс сонгогдсон үндсүүлэн дээр заачаад байна шүү дээ. А тэгээд тэр томилж байгаа гэдэг маань бол хэлбэрийн байдлаар хийж байгаа болохоос биш шууд ороод үйл ажиллагаанд нь зааварлал явьж байгаа үйлдэлүүд жишээлбэл байхгүй шүү дээ. А зүгээр хамгийн гол нь манай өнөөдөр байгаа энэ жишгээр аваад үзэх юм бол шүүхийн одоо энэ хэрвээ 5-5 тэр дундаа өнөөдөр нөгөө байнгын хороогоор шүүхийн ерөнхий зөвлөлийн талын байнгын хоронд өгчих юм бол энэ бол жинхэнэ улс төржилт болно. Тавьж байгаа хүн болгоноо очиод бид нэр томилгооны одоо ярьж байгаа мэрэгжлийнхэн хувьд яриад ээ нүү эсвэл зүгээр нэг төрийн бус байгууллагуудын шаардлага тавиад ээ нүү. Энэ хувь чинь өөр болоод байгаа. Үндсийн хувьд бид нар ингээ ярьсан чинь тоо гэдэг ингээ хин томилох уу энэ асуудлыг яриад ээ шүү. Тэгэхээр ингэж хармаар байгаа. Нэгдүгээр тэнийг ер нь хууль чинь засагч 3 хэсгээс бүрдэж шүү дээ. Нэг нь хууль гаргана, нөгөө хэрэгжүүлнэ, 3 дахь нь болохоор энэ болж ийг үгүй юу шалгана, шүүн. Тэгэхээр өнөөдрийн Монголд байгаа энэ бүх учир явдал, өнөөдөр энэ ингээ ядуу байгаа гэж гол суур асуудал нь юу вэ гэхээр шудраг гүнийг тогтоодог энэ машинч ажиллахгүй байна. Энэ машиныг ажиллахын тулд та хоёр бол зөвхөн нэг хэсэг нь яриад шүү дээ. Тэр шүүхийн хэдэн 5 байна уу 10 байна уу ажлаа хийж байгаа тэр хэд чамаагүй шүү дээ. Ганц үнжвэс болох ба. Би тэрийг мэдэхгүй байна. Зүгээр гэхдээ Тэгээ тэрийг улс төрчид энэ 3 нөгөө 2 нь яаж тэнцвэртэйгээр тэгээд бүрэн хам хэрвээ салгаад явуулчих юм бол хитэн шүүгч нар гэдэг багийг гарч ирэх хинч дийлдэггүй хитэн хүмүүс болохгүй шүү дээ. Тэгэхээр энэ утгаар нь та бүхэн хүмүүст айгүй ойлгомжтой тайлбарлаад байна. Маш ойлгомжтой ч гэдэг хөө. Шүүх засаглал гэдэг чинь 3 юмны бүрэлдэхүүнийг хэлж байгаа. Өмгөөлөгч, прокурор, шүүх. Энэ 3-ийг чинь одоо юу гэдгийг хамтын үйл ажиллагаануудын нийлбэр чинь шүүх засаглал гэдэг шүү дээ. А өнөөдөр манад яагаад болохгүй байгаа вэ гэхээр прокурор цагдаа эднэр нь нэг хэсэг болчоод а нөгөө шүүх нь баг тэрнтэйгээ хамт болчоод нөгөө өмгөөлөгч нь тэгш эрхийн зарчмаар мэтгэлцэж чадахгүй байгаа хэвгүй юу. Жишээ нь хавтас тэргээ одоо та нар хэрвээ эрүүгийн хэргийг өнөөдөр харж байгаа бол цагдаа хэрэг мөрдлөө гэж хэлээд тэгэд явсааргад цагаатгах болон харлуулах нотлох хором цуглуулна гэдэг. Тэгээд тэрийг улсын яллагчд өхөр улсын яллагч нь бас цагаатгах болон харлуулах нотлох баримтаас нь харлуулахыг ярина. Бид нэр цагаатгах нь ярина гэж. Тийм байхгүй байхгүй юу? Тийм байгаа бол ядаж өнөөдөр юу гэх юм бол мөрдөн байцаагчд, өмгөөлөгч мөрдөн байцаагчд одоо даалгавар өчөө яг адилхан нөгөө прокуратурагийн адилхан ирэхэд нотлох баримтыг цуглуулад ижилхэн нотлох баримт ярьж байгаа тохиолдолд шүүхч ямар шийдвэр гарах вэ гэвэл энэ нь арай үний яриад байна, энэ арай худлаа яриад байна гэж бодоод дүгнэлт гаргах ёстой шүү дээ. Тэгээ энийг их хурлаас яаж хянах юм? Яаж баланс шүүх вэ? Тийм учраас энийгэр ийм байдлаар өнөөдөр засаглалын тогтолцоо тийм ээ энэ нотлох баримтыг бүрдүүлэх тогтолцоо орж ирвэл болж байгаа болохоос биш шүүх нөгөө нэг шүүхийн ерөнхий зөвлөл 5 байна аа энэ ёстой болохгүй байна аа одоо юу шүү дээд шүүхийн шүүгч нь 25 байгаа шүү дээ 21 байвал ёстой гоё байна аа ийм л юм ороод байгаа учраас би эсрэг болохгүй наадах чинь одоо хошин шог яваад байна гэж яриад байна шүү дээ. Баримт хэлчихье. Тэгэхээр одоогийн болохгүй чи би 13 шүүгч хэлсэн. Энэ бол ерөнхийлөгчийн шийдвэрээр гарсан. Бүгдийн чөлөөлчд 13 шүүгч өглөө болох шүүгч биш болсон. Яг тэр үед би энэ судалгаа хийгээд Монголын нэлээ олон аймагаар явахд бол бүх шүүгчдэд айд зүсчихсэн юмсэн. Өөрөөр хэлбэл энэ чинь ерөөсөөр бүтэц өөрчилж чинь гэл нэг мэдээд бид шүүгч биш болчих юм байна. Хоёрдугаар таасан гэхээр 10 хэдэн шүүгчийг өөрсдийнх нь санал авахгүйгээр ийш тийшээ томил. Бас л ерөнхийлөгчийн шийдвэр гарсан. За тэгээд саяхан гарч ирнэ. Усын дээд шүүхийн шүүгч нар олонхоосоо хуралдаад ингээд ерөнхий шүүгчээ нэр дэвшүүлсэн чинь ямар ч үнэлт хийхгүй татгалзчих. Тэгэхээр би юу хэлэх гээд байна вэ гэхээр угаасаа ерөнхийлөгч шүүгчдийг томилж байгаа. Энэ нь батламжлал гэдэг илүү тодорхой утгатай болоод орж байгаа. Ерөнхийлөгчийн оролцоог хангаж байна. А нөгөө талаар одоо бүрэлд харин энэ доороос гарч ирэх тэр ажлыг нь хийх зөвлөлийн бүрэлдэхүүнийг нь ахад ерөнхийлөгч орчхоор баланс нь алдчихад байгаа байхгүй. Тэгэхээр тэрний тал нь шүүгч бай тал нь парламентаас гарыг. Тэгвэл парламентын олонх биш олонх зөвх аль алинд нь хүлэн зөвшөөрөгдсөн тэр өндөр мишгэлтэй хүн гарья гэдэг тэр тогтсон жишээг сайн туршлагаар энэ орж ирж байгаа. А тэгэхээр нэг хүн шүүхийг бүх томилгоог хийгээд тэрийг гаргаж ирэх бүх хүнийг нэг хүн шийдсэн дээрөө эсвэл ингээд олоолаа их тод хилцээд дийлэнх олонхоороо 3-2-оор шийдсэн дээрөө дээрнгийн шийдвэр юм байгаа шийдвэрмээр байгаа юм уу?
би өнөөдөр ямар байр суртаа бод энийг засах дээр бол би эсрэг байх биш шүү дээ. Энэ хүний хилээд байгаа аргачлал дээр нь би буруутгаад байна шүү дээ. Тэгэхээр хийх ёстой ажил бол мөн. Тий. Би бол анх үгээ хэлэхдээ хэлсэн шүү дээ. Би бол ямар зарчимтай байгвал үндсэн хуулийг угаасаа ярьдаг гурван байр суртаа бүлгэл байна. Үндсэн хуулийг урж хаяад шинэ үндсэн хууль бич. Эсвэл үндсэн хуулийн зарим заалтуудын янзал. А үгүй л үндсэн хуулинд битгэ гарах уу. Зүгээр ингээл энэ гоё хууль явахт оролдохгүй гэж. А би бол хоёр дахь бүлгийнх нь юм багхгүй юу? Жохон янзлая гэж. А тэр янзлая гэдэг дээр би санд нэг байна. А харин энэ хүний битсэн одоо ингүүл ёстой нөгөө нэг 25 байвал 21 болсон гэж. Ерөнхийдөө чинь тэр хязгааргүй одоо ирэх мэдлийг томилдог маргааш өглөө хэнийг шинж биш болгочдөг. Тэр их мэдлийг чинь ингээд яг Монголын амьдрал дээр юм болоо гэж ярьж шээ. Энийг та яаж харж байна? Одоо жишээлбэл шүүгч ерөнхийдөө хоёрын харилцаа. За одоо жишээлбэл шүүх засаглал гэдэг юм тийм ээ. За тэгэх юм бол өнөөдөр дээд шүүхийнх ерөнхий шүүгчээс эхлэе. Яаж эхлэх вэ гэвэл одоо манай ард хүмүүс жишээлбэл хоёр танхимтай болчихъя. Би ингээ хэрэв онл ярил болно л доо. Би энэ одоо орой батлах гэдэг юм дээр санаа зовоод яриад байгаа. Тэрнээс биш миний хэрвээ яг саналыг хүсэж яваад хоёр танхимтай болоод эхнийх нь мань юу гэх юм бол ерөнхий шүүгчээ томилоод за зарим нэгэн одоо төсөвч юм уу тухай юмудаа томилоод татан бүгч. Тэгээд жилд нэг удаа ч юм ирээд нөгөө ерөнхий шүүгчээсээ бид нар юу авчих. Одоо нэгсэн доо тэр нөгөө тайлан мэдээ авчих. Ингиж бол чинь тэгвэл эн чинь нийт ард хүмүүс 400 ардын их хурл гэдэг шиг ийм байгаад харин нөгөө доод танхим нь бол хууль боловсруулах хууль бичих хууль баталдаг болоод ирэх мэдлэр орохгүй. Гэтэ ингээ ерөнхийлөгч бол өнөөдрийн яриаг одоо энэ байгаа төслийнх нь хэмжээнд ярихгүй бол энэ төслийг өөрчлөнгөө ярьчих юм бол дуусахгүй ажил байна. Гэхдээ тэгэл харин та өөрөө би болохоор энэ төслийг дэмжихгүй байгаа учраас та яагаад дэмжихгүй байгааг бол би ярина. Та тэгвэл эргээд ямар санал байна гэвэл би нөгөө ярьдаг одоо шин төслөл ярихаас өөр аргагүй шүү дээ. Тийм биз дээ. Тэр төсөл Монгол Ардын Хувьсгалт намын тэр төсөл. Нам хамаагүй. Энэ төсөл харсан. Бас л онцгой. Тэр бол ерөөсөө хоёр шатлал бүхий парламент яриад байгаа. Энэ бол одоо Вьетнам зэрэг нэг коммунист, пост коммунист нэг зүйл уус төржээд тах юм. Ийм загвар. А тэгэхээр манайх одоо энэ ардсан дэглэмээсээ ухрах юм уугүй гэдэгт бас холбоотой шулуухан хэлэхэд. А хоёрдугаарт хэрвээ тэр одоо ардын хурлаас тэж үхэн шүүгч, ерхэн шүүгчийг сонгодог олчих юм бол энэ ерөөсөө хараа зүйл байхгүй болно. Ягаад тэгэхээр тэр сонгогдсон субъектууд таалагддаг болж үрэх байхгүй юу? Өөрөөр хэлбэл хууль нотлох баримт юу вэ гэдгээр шийдэг биш, сонгогддог тэр хүмүүс таалагдсан. Дээрээс нь тэр одоо 420 депутат хууль та. Тэглэхэд яг тэр хуулийн маргааныг шийдэх мэдлэг ур чадвар ёсоотой үгүй гэдгийг жирийн хүмүүс ялгахад хэцүү учраас дэлхийн нийтлэг жишг бол юу гэхээр шүүхчдийг томилдог, сонгож болдгоо. Сонгож болдгоо. А бид нар юу ямар байгууллага ярьж байгаа юм бэ гэхээр тэр шүүхчдийг шилж олоод яг мэдлэг ур чадвар ёсцоог нь шалгаад гаргаж ирдэг байгууллагыг ярих гэдэг байхгүй юу? Энд чинь одоо ер нь бол манай үндсүүлийн суур санаа нь маш зүв. Тэгвэл бид нар яг баасан хүү гишүүний хилдгээр цэвэр тунхаг биш энийг ажилтг механизм болгохын тулд энийг зааж өгч байгаа. Тэгээ одоо яг за тэр дээж үгийн шүүхчдээр ярьж шүү дээ. Дээж үгийн шүүхчдийн тоо яагаад орж ирсэн бэ гэхээр өнгөрсөн 27 жил 4 өөрчлөгдсөн. 17 байжгаад 11 болгоод 11 байжгаад 17 болгоод тэгээ 25 болгоо. Яасан бэ гэхээр дургуй шүүхчдээ зайлуулахын тулд тоог нь бууруулад байгаа мөр дуртайгаа нэмхийн тулд тоог нь нэмээд байгаа мөр гэдэг эргэлзээтэй. Чинь court packing гэдэг Roosevelt юу байгаа шүү дээ. Өөрийнх нь нөгөө нийгмийн бодлогын хуйлуудыг шүүхчнэр унгаад тасан чинь тэр тооны шүүхтгийг дээш өгрөөгө шинээр томилно гэдэг төсөл конгресс руугаа авч ороод бөөн шүүмжилд ороод унсан. Энд чинь сурах чигтэр байдаг байхгүй юу? Шүүхийн бие даасан байдал нөлөөлөв. Гэтэл манад 27 жил энэ нь 3-4 хэрэгжсэн байгаа байхгүй юу? Бид нар тэр үедээ шүүмжлээгүй. Тэгэхээр энэ шалтгаанаар дээш үгийнхаа шүүхтийн тоог нь тодорхой зааж өгч байгаа. Энд чинь ахаал зөндөө олон судалгаа. За за ингэ. За ингэ. Одоо яг юм тооруулахгүй бид нар логикгүй яваад өглөө. Тэгэхээр за ер нь өөрийн чинь ярьсан тэр бус орны жишээр харахад за тэр 5.12 хэд байдгийн одоогоор бол 10-ыгаа нэг тоо хэлээд тэрийгэ томилёо гэж ярьж байна тийм ээ. Талын тэр аруулгийн ерөнхийлөгч батлна гэхдээ 5-ыг хурал 5 шүүгчд өөрөөсөө гаргаад тэгээд томилноо гэж байна тийм үү? Уучлаарай. Нэг юм зүгдээ. Монгол улсад бол ингээд шүүгч нэр байна тийм үү? Анхан давх хяналтын шатны. А энэ шүүгчдийг сонгон шалруулад гаргаж ирдэг ажлыг шүүхийн ерхий зөвлөл хийдэг. А тэгээд тэр нэрээ ерөнхийлөгч рүү явуулахаар ерөнхийлөгч батламжилж байгаа юм. Одоо бидний ярьж байгаа байгууллага болох энэ тэр нөгөө сонгон шалруулдаг байгууллагын ерөнхийлөгч бүгднгийн томилоод хитрхи өөрөө томилоод дээрээс нь тэрийг шилж гаргаж ирэх хүмүүсийг томилоод байгааг л таслах гэдэг. Өөрөөр хэлбэл төслөөр шүүхийн ерхий зөвлөлийн 10 хүнийг томилоход ерөнхийлөгч ерөөсөө оролцохгүй. Ерөнхийлөгчийн оролцоо тэр батламжлах дээр байж байгаа юм. Тэгэхээр энэ чинь өөрөөр шүүгчдийн 50% оролцоо гарч ирж байна. Парламентийн олон хүн ерөнхийлөгч одоо энэ заалтан дээр би хэлэх гэдэг юм л да. Энэ хоёр
дарга би ингэж хэлэхэд энэ чи хоёр байгууллагын тухай яриад та. Шүүхчийг томлох тухай нэг яриад байна те. А нөгөөх нь шүүхийн ерөнхий зөвлөлийг яаж байгуулах тухай яриад штэ. А шүүхчийг томлох чинь одоогийн хувьд шүүхийн ерөнхий зөвлөл одоо нэг хуульчиг олоод ерөнхийлөгчид аваачиж өгч штэ. А тэр аваачиж өгдөг хүнийх нь 5 парламентын хүн бай. 5 нь болохоор одоогийн хуульчгийн хуультайгаа адилхан хүмүүс бай гэж л яриад штэ. А би бол энэ нь ямар ач холбогдлоор тэгээд за инглигээд ямар ач холбогдол байгаа юм. Энэ нөгөө яриад байгаа нөгөө ерөнхийлөгчийн нөлөөлөлөөс болцсон гэдэг нь ямар юм байгаа байхгүй шүү дээ. За нөгөө байгууллага за ингээ аруулаа болонгуудаа нөгөө сонгогч байгаа хүнээ за харж ягаад за энийг ерөнхийлөгчид аваачиж өгнө. За ардын намрыг уцтдээ да. За энийг аваачиж өгнө гэл 10 хүн аруулаа ус хуралдаач өгөөчүүд нэгдүгээр юм. За хоёрдугаарт нь дарга нь юм болох вэ гэдэг бөөн асуудал болдог байхгүй юу. Нөгөө улс төр ороод ирэхээрээ хуулийн мэдээ. Одоогийн хуулиуд буруу юм байхгүй. Зүгээр одоогийн хуулийн дээр ганцхан асуудал байна шүү дээ. Жишээлбэл энэ ерөнхийлөгч ирсэн хүмүүсийг дураараа томилохгүй юм уу? Эсвэл хугацаатай үг хариу өгөхгүй нэ гэдэг нь шүү дээ. Гэхдээ тэгвэл энэний засыг гэдэг тэр 21 гэдгээ засаал өгчээ л дээ. 21 хоногийн дотор заавал гэдэг өгчээ гэдэг. Би бол зарим нэг юм нь бол энэ 100% буруу муухай гэгүй шүү дээ. Би бас мэрэгжлийн хүн. Тэр утгаараа зөв энэ дотор байгаа нөгөө энэ хүн чинь бас улс төрийн бас онлын хүн тийм ээ судалгаатай байгаа. Энэ чинь бас нэг хоосон цаас биш учраас бид бас энийг бас дэмжих юм аа бол дэмжин шүү дээ. А энэ 21-ийг дэмжий. А харин тэр нөгөө ярьж хагаад үндсэн хуулийн одоо шаардлага хангаагүй бол татгалцсан гэдэг бол хитрхи ерөнхий байна. Үндсэн хуулийн шаардлага гэдэг үгөө болоо харин үн шүүгчийг томилох шаардлага үндсэн хуулийн заасан шаардлага гаргаагүй л тодорхой байхгүй юу? Тэр 10-ыг ерөнхийлөгч батлахгүй энэ ч жоохон төөрөгдөл үүсэж байна. 10 энэ төслөөр бол яах вэ гэхээр тэр 10 чинь 5-ыг нь шүүгчнэр өөртөө сонгоо гаргаад ирэх юм. Гараад батлах хэрэггүй. А 5-ыг нь улсын хурал ойлгосон. Тэгээд нөгөө ерөнхийлөгч. А тэгээд энэ хүмүүс чи яах вэ гэхээр нөгөө шүүгчдийг хуульчтаас шилж болох нь. Одоо тэр шүүгчийн одоо хүний амьдрал шийдэг ажлыг хамгийн мэдлэгтэй ур чадвартай ёс зүйтэй зан төлөвтэй шударга хүнийг гаргаж ирэх хэрэгтэй байхгүй юу? Тэрийгэ гаргаж ирээд ерөнхийлөгчдөд явуул. А ерөнхийлөгч энийг нь 21 хоногийн дотор батламжлана гэдэг. Хэдэн хүн явуул? Төсөл явуул. Хэдэн хүн явуул? А одоогийн практикэр бол нэг оронтон дээр нэгийг явуулдаг. А тэгэхээр бас нэг чухал юм юу гэхээр энэ шүүхийн ерөнхий зөвлөлийн бие даасан байдлыг хангахын тулд энэ төслөөр яаж гэхээр даргаа дотроосоо сонгодог болж байгаа. Өөрөөсөө. Тэг өөрөөсөө. Тэгхгүй бол одоо яхаад нөгөө гишүүдийн томлоод зогсохгүй ерөнхийлөгч даргаыг нь томилдог. Яаж өөрөөсөө дотроос сонгоё? Чи би одоо ч би дарга болно гэж байгаа юм. Яг одоо байгууллага дотроосоо дарга одоо үндсэн хуулийн цэц байна. Цэцийн тэр юу бол нэлээд сайн тооцогдтук. Өөрөөр хэлбэл дотроо хуралж байгаа дарга сонгодог. За бидний бас нэг ярих хэвээр хариуцлага байгаа. Өөрөөр би одоо хоёр дахь руу яг орох гэж байна. Тэгэхээр яг саяын бүтцтэй холбоотой энэ их том нарийн асуудал байна. Та бүхэнд асуулт байна уу? Энэ жиглэл манай залуучуудад. За за асуулт байгаа бол за асуулт билдэж байгаарай. Би одоо дараагийн хоёр дахь шат руугаа орлоо шүү. Танаас нэг нэгийг асуусан заа юу дараагийн. За бүтцийн хэсгийг ярилаа. Маш их толгой нэргүүлсэн. Хинийгээ томилох нь уучраа олохгүй. Одоо байгаа заваа юм а яаж заслах нь ойлгосонгүй ер нь бол. За хариуцах юм тоо. За тэгэхээр энэ хараа энийг ярихаас өмнө юм байна. Энэ манай улс чинь ер нь хариуцах гэдэг юм алга болсон. Ялангуяа төр засагтын хариуцах гэдэг үг үсэг бол ярианаас хаш байхгүй болсон. Одоо тэр үндсэн хуулиа өөрчилсөн ч бай өөрчлөг үуч бай нийтийн хөрөнгө хулгайж болдог. Тэгээ ямар хариуцах хүлээд юм яваад байна. Ингээд дампууруулаа завхруулаа дуустал шүү. Тэгэхээр яг энэ утгаараа бид нар энийг гаргахгүй байхын тулд та үндсэн хуулийн шин төсөлдөө юу оруулж байгаа. За одоогийн шүүгчийн хариуцлагын тогтолцоо үр нөлөө болж байгаа асуудалтай байна. Жишээлбэл сүүлийн 5 жил одоо шүүхийн ёс зүйн хороо гэж байдаг. Тэндээс нэг 71 шүүгчийн сахилгын арга хэмжээ авсан. Саануулах, царим буулгах, огцоолох. За энэ маань шүүхэд ингээд гомд гаргаж явсаар хагаад ихийнх нь хүчингүй болоод яг бодит байдал дээр 5 жилд 15 хүн шүүх сахилгын арга хэмжээ авсан байдаг. За энэ маань янз бүрийн шалтгаантай. Зарим нь одоогийн хуультай холбоотой. Жишээлбэл ямар зөрчил гарсан 6 сар өнгөрүүл хүн гэлц хугацаа өнгөрүүл хариуцлага хүлээдэг гих мэтсэн зохицуултаас болдог. За энэ бол үндсэн хуулийн асуудал биш. А үндсэн хуулийн асуудал нь энд юугаар нөлөөж ирэхээр нэгдүгээр энэ шүүгчийн хариуцлагын тогтцоо төрүн гиснэр маш тогтургүй. 3 өөрчлөгдсөн одоо 4-дгөө өөрчлөгдөж байгаа байхгүй. Ерөнхийлөгчийн тамийн газар бас нэг төсөл гарцсан явж байна. Ерөөсөө тогтвортой биш учраас энийг өөрчлөх замаар зүв буусаар яг одоо хариуцлага тооцох хүндээ тооцохгүй байх. Эсвэл одоо үнэн чухалгаар ажиллаж байгаа хүмүүсийн хараат байдлыг хардах эрсдэл байдаг учраас энэ хариуцлага хүлээлт тогтолцоог тодорхой зааж гэдэг. За хоёр дахь шалтгаан нь шүүхийн ерөнхий зөвлөл гэж энэ зөвлөлд бол бид нэр 27 жил баахан ирэх мэдл овоолцсон. Шүүгчийг сонгон шалруулах бодлого менежментийн асуудлыг шийдэхээс гадна шүүгчийн хариуцлагын асуудал руу дандаа орж ирсэн. Одоо чинь шүүгчийг огцоолох, түдгэлзүүлэх,
чөлөөлөх, за бүр одоо хуулиар хоригдсан ажил эрхлэх мэрхлэг шийдэж байгаа. Тэгээд сүүлийн 30 жил хийсэн судалгаанууд юу гэж юм хэр нэг шүүхийн зөвлөлд энэ шүүхтэй холбоотой бүх эрх мэдлийг өгж болохгүй. Тэг юм бол энд хэн ажиллахаас үл хамааран мангас болж өрдөг. Хараац байдлыг хамгаалах биш тийш халддаг юм байна. Тэгэхээр энэ шүүхийн зөвлөлийн хийдэг ажлуудыг аль болох би даасан байгууллагууд руу хуваарлагд. Болж өгвөл хойд Европ шиг гурван тусдаа байгуулгад сонгон шалралтын нэг бодлого менежментийн өөр нэг байгууллага хариуцлагын нэг гэдээ ингэж хуваа гэдэг. Тэгэхээр энэ төслөөр бол яаж юм нэг ийм нүсэр эрх мэдлэгтэй бүтцийг бид нар яг тэр уруулаа ашиглах хэрэгслийн бууруулгуудаас хуваагаад тусад нь шүүхийн шүүхчийн хариуцлагын зөвлөлд гэж гарч ирж байгаа. За энэ маань бол яг шүүхчийн хараат тус болон хариуцлагатай байдал гэсэн энэ хоёр зарчмын баланс юм аа гэж. Яагаад тэгэхээр энэ зөвлөлийн бүрэлдэхүүн нь гурван нэр хүндтэй эргээ орно, гурван эрдэмтэд орно, гурван шүүн тасалгаа ажлын туршлагатай хуульч орно. Ингээр хөндлөнгийн хүмүүс орж ирэхээр ерөөсөө энэ олон нийтийн итгэлийг алдах юм хийж үү, тал засж үү, эсвэл одоо яа гэм хайхрамжгүй хандж үү, зохисгүй хэлж үү гэд энийг нь ерөөсөө жирийн иргэний нүдээр шүүгээд бүх юм тогтоогоо гаргаад ир. А ингэснээр хариуцлага дэвшлэн энэ нь шүүгч хараат зүйл байдлаар халдах эрсдлийг нь хаах үүднээс бусад улсад байдаг манай үндсүүлд байдаг жишээр дээж үхэд гомдол гаргаж хуультлыг ноцтой зөрчсөн асуудал байх юм бол тэрийг бас хянуулах хэрэгтэй. Тэгэхээр энэ бол баланс хангагдаад ирэхээр одоогийн энэ ер нь олон шүүгчдийн одоо маш олон шүүгчнүүд шудраг зарим хүмүүс хамтгааруулаад нийт шүүгчд ингээ болохоо байцсан юм шиг яриад байгаа. Гэтэл ганц хоёр хон цөөн тооны яг тэр ноцтой асуудал гаргаад хариуцлах хүлээдэггүй хүмүүсийг хариуцлах хүлээлгдэг болох хэвээр. А энийг дайламдвал зүгээр ингээд ажиллаа хийж байгаа 13 шүүгчийг ингээд явуулчихдаг тий. Нотлоог байхад явуулчихдаг юм болов байж. Таа бол сайн шүү дээ. Ийм асуудал байна аа. Ингээд ёстой л гэдэг. Тэгэхээр яг нэг бүтцийнхэн хувь та хэлсэн шин хариуцлахын тодорхой зааж өгөөд эднэрийг тэр бидүүлж ийн үгүй юу гэдгийг нь сонгодог бодлогын боловсруулдаг тийм ээ. Дараа нь хэлж шээ тий нэг хариуцлахын тооцдог ийм өөрийн юм тодорхой нэг жил бий болохгүй дээ шүү. За инглээгээд бид хүн хариуцлах хүлээх юм. За би ингэж үздэгэд байнал та. Яг нь ерөнхийдөө бас тоо баримт хэлэхгүй бол болохгүй байх гэж байна. 2008 онд 12 шүүгчэд хариуцлага тооцсоч. 2009 онд 17 шүүгчэд. 2010-д 2, 2011-д 8, 2012-д 16, 2013-д 8 гэх нийтдээ 63 шүүгчэд хариуцлага тооцсон байна. Аа Монгол улс чинь 360 шүүгчтэй шүү дээ. 80 шүүгтэй 360 орчим шүүгч нартай байхгүй анхан шатны. За тэгэхээр өнөөдөр анхан шатны юм шүүгч нартай байна. Би бол хариуцлага чинь хоёр янзын хариуцлага гэж ойлгоод байна. Нэг нь ёс зүйн хариуцлага, нэг нь эрх зүйн хариуцлага. А эрх зүйн хариуцлага дээр жишээлбэл иргэн орж ирээд эрх зүйн хариуцлага хүлээлгэх асуудал ярьж болох уу гэдэг чинь миний хувьд бол сонирн болоо явчих. Ягаад гэхээр томилдог байгууллага бол өөр асуудал тийм ээ. Энд чи төрийн төлөөлөлд томилоод явуулж штэ. А гэтэл огцруулдаг нь болохоор зөвлөл гэж нэрлэлчээд үндсэн үеийн байгууллага болгочоод үндсэн үеийн байгууллага дээр хамгийн шударга 3 иргэн олох хэрэгтэй болж байгаа байхгүй. Дараа нь хамгийн мундаг 3 эрдэмтний олох хэрэгтэй болчих. Дараа нь хамгийн мундаг одоо 3 хуульч олох хэрэгтэй. Тэгэл үгүй одоо тэгэхээр яа гэж. Дэлхий дээр одоо байгаа жишгүүдэл харахтай л дээ. Өнөөдөр ер нь ямар ч тохиолдолд шүүхээр нэгдүгээр хариуцлагыг нь үүрүүлэх хэрэгтэй. Шүүхээр эрх зүйн хариуцлага чи эцсийн шат нь шүүгчтэй. Санал гаргахад бол байж болж байна. Одоо төтгөлзүүлэх санал. Төрийн байгууллагын тодорхой төрийн байгууллагаар шийдвэр гаргасан бол төрийн байгууллага нь одоо жишээлбэл төтгөлзүүлэх татгалзах шийдвэрийг ямар нэгэн төрийн байгууллага гаргах ёстой. А энийг эд нар болохгүй л аминда тэгэл хөрхий өмнө нэг хууль зүйн яамны хаажууд байлгаж үзэл нэг шүүхийн ерөнхий зөвлөлийг одоо засгийн газрын хажууч байлгаж үзэл нэг одоо шүүхийн ерөнхий зөвлөл дотроо тийм ээ дээд шүүхийн шүүгч нь хариуцал явуучаад одоо бусад орны жишгүүдийг харах хэрэгтэй л дээ. Одоо Америкт бол жишээлбэл иргэн оруулсан тохиол байна. А тэгтээ гол эцсийн шийдвэрийг шүүгч дотроо нэг шүүгч нь нөгөөдүүл нь орж ирээд шүүгчтэй хэлнэ. За эрхэм шүүгчээ. Бид нар одоо ингээд ийм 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 материалууд ингээд олоод ирлээ гэх. Тэр чинь шүүн таслах ажиллагаа биш шүү дээ. Шийдвэр гаргаж дээ. Тэгтэл шүүгч. Шүүгч эцсийн шийдвэр гаргаж шүү дээ. Аа за энийг яа одоо энийг төтгөлзүүлье. Татгалзуулъя. Эрхцүүн шийдвэр гаргаж байгаа байхгүй. Аа энэ авилгалтай тэмцэх газраас энэ хүний чинь авилгалтай гэдэг яана эрхийн төтгөлзүүлмээр байна гэд өглөө өгөхд за тэр иргэнч байна уу юу ч байна уу бүгдээрээ суучаач гэсэн эцсийн шийдвэр эсвэл нэг шүүгч гаргаад аа нөгөө шүүгчийнхээ юм шүүхийн шийдвэрийг шүүхийн захирам захиргааны байгуу одоо шийдвэр гэж үзэж байгаа бол одоо хуулийн байгууллагаараа явах эрх нь нээлттэй ч юм уу ингэж оруулж өгмөр байгаа байхгүй юу аа тэр утгаараа өнөөдөр болохгүй байх бүтэхгүй байх ийм байна гэсээр хагаал нөгөө нэг одоо багшин шүүгийн хийгээд байгаа байхгүй юу оруулчих бол илүү шийдвэр гарах юм шүү бол гол санаа нь баг төстөө тусцсан. За одоо гадны жишээ гэсэн үсэд бас Америкийн одоо нэлээд олон мужид бол яадаг вэ гэхээр яг л
энэ хүндлэнгийн нүд орж ирдэг байхгүй жирийн иргэн. А тэр одоо чинь өөрөө хэлвэл энэ шүүхшнэр ингээд шүүхшнэрийнхээ юм а зөвхөн хуйшнэр хуйшныхаа юм а шийдэдэг байвал нөгөө явцуу сонирхлоо хамгаалдаг юм байна. За хамгаалаагүй байсан чинь хардтал төрд юм байна. Тэгэхээр олон улсын хандлага юу болж ийнхээр жирийн иргэний нүдийг бас оруулж ир. Ингээдтэй бас сонгон шалруулах юм хуулиараа хийгээд өгч чинь. Жишээлбэл одоо Америкт төдийгөө Францад яаж ийнхээр шүүхийн зөвлөлтөнд 6 хэрэг орж ирдэг болчих жоох байхгүй. А ингэснээр яаж ийнхээр шүүх нийгмээсээ хит тасардаг нөгөө шударга ёсны үнлэмж чинь ганцхан хуульчдын үнж биш байхгүй. Шийдвэр гаргахгүйгээр иргэд оролцож болох уу? Тэгээ одоо тэгэхээр энэ чинь юу вэ? Одоогийн төсөл гаргах гэж байна. Одоогийн төслөөр болоод байна шүү дээ. Тэгээ шүүхч биш хүн гаргах юм иргэд. Ийм байна. Харин тийм надад чи ингээд гаргах. Энэ ерөөсөө яг л бусад тэр Америкт зөндөө олон муужид байдаг Францад байдаг шиг. Өөрөөр хэлбэл анхны шатандаа бол яг үхээр энэ хүндлэнгийн бүрдэлгүй бүх юмыг шалгаад ёс зүйн нөхцөлтөд зөрчил гаргах чи. Тэгэх юм бол тэр шүүхчийг сануулгах, цалин бууруулах, огцруулах зэрэг шийдвэр гаргах чинь аль нэг нь гаргах чинь. Тэгээ шүүхч энэ бол шударга бус боллоо гэж үтх юм бол шууд гомдол гаргаж шүүхээр хянагддаг. Тэгэхээр энэ бол Францад яг ингэж юм. Америкийн зөндөө олон тэгэхээр олон улсад бол бас байдаг жишээ. Тэгээ Монголын онцлог тохируулаад оруулж ирсэн. За тэр сая хариуцгын чинь тийм амархан байгуул. Тэг шийдчихдэг юм аа гэдгийг за хоёр л юм ойлголоо шүү. Ер нь зөндөө их юм ойлгомжгүй байна тэр ойлголоо. За хоёр асуудал. Нэгдүгээр бүтцийн асуудал байна. Хоёрдугаар хариуцгын асуудал байна. За асуулт юу байна? Тэгээд яг няцаагч нотлогч талаас нэг асуулт байна. Тэгэхээр эхлээд нотлогч талаас эхлэж бодлоо. Тэгэхээр яг одоо энэ үндсэн хуулийн өөрчлөлтийг хийснийхаа дараа яг үндсэн хуулийн цэцгийн одоо энэ өөрчлөлтийг тодорхой болгож өгөхгүй бол одоо яг энэ үндсэн хуулийн хэрэгжилтийг хангадаг байгууллага маань бол цэц байж дарж байгаа. Тэгэхээр одоо энэ цэцэд одоо гишүүний санал оруулдаг одоо 3 субъект байгаа Монголд. Тэгэхээр энэ 3 субъектаас одоо оруулж байгаа тэр гишүүдийнх нь нөгөө нэг мэрэгжлийнх нь тэр чадамж нь одоо тийм тодорхой бус байгаад байгаа. Тэрийг яаж шийдэж гисэн бэ? А нотлогч талаас. Тэгэхээр энэ ер нь ямар байх хэвээр юм бэ? Одоо тэр за няцаг талаас болохоор одоо энэ нөгөө нэг шүүхийн ерхий зөвлөлийн 5 гишүүн байсан. 5 гишүүнд оруулах нөлөөлөл нь 10 болсноро одоо жишээ нь 5 хүний нэг 60% одоо урвуулах ч юм уу те одоо манипуляц хийх ч юм уу тим юм байснаас эсвэл 10 хүн байснараа илүү тэр нөгөө нөлөөлөлд орох байдал нь логикийн хувьд ингээд багасчихж байгаа юм шиг хоёр дахин гэж асуумаар байл та. За ингээд. За. Эхлээд хариулах. За маш чухал асуулт. Цэцэд бол одоогийн гишүүд одоо өмнөдөөр 36 хүн тамилгдсан байт. Зарим нь огт хууль зүйн боловсруулаггүй, зарим нь хууль сурж исэн боловч 20 жил улс төрч хийц ингээд улс төрч чигчдэг байхгүй юу? Тэгээ эн чи яаж ийм ихэр нөгөө цэцгийн мэрэгжлийн шаардлага биш болгочиход байгаа. Тэгэхээр энийг засах хүднээс төсөлд юу орж ийм ихэр хууль зүйн өндөр мэрэгчтэй мэрэгжлэрээ 10-аас доош хүчилдэг ажилласан. Энд чи хуульч байна гэж бичээгүй. Хууль зүйн өндөр мэрэгчтэй гэхээр эрх зүйн боловсролтой мөртлөө хуулийн профессор байж болно. За хууль зүйн яманд олон жил бас хуулийн зөвлөлт хийсэн гэдэг тийч нөгөө зөвхөн лицензээр хязгаарлаагүй гэдэг нэг онцлог байгаа. Тэгэхээр ямар ч байсан мэрэгжлийн шаардлага анх. За хоёрдугаар тэр цэцрүү одоо хүмүүс дахин томилогдоод байдаг нэг хүн одоо баг 25 жил суулаа шүү дээ. 18 жил суусан хүн байна. Тэгэхээр энийг зогсоох хүмүүсээс ерөөсөө л шин дугуйц зохиох шаардлагагүй. Нэг удаа урт хугацаагаар л томилдог. 9 жилээр нэг удаа томилдог. Яг үндсэн хуулийн уг ихтэр уг нь 9 жилгээ явж исэн чинь ардын их хурлын 2 гишүүн гаргаад 6 болгоо гэж 6 болгоцсон. Энээс болоод энэ үндсэн хуулийн цэцээ хараах зүйл алдагдсан. Тэгэхээр яг л тэр олон улсын жишгээр нь одоо энийг цэцээг хараах зүйл болохын тулд 9 жилээр нэг удаа томилж. Дээрээс нь томилгооны сонсгол заавал хийнэ ахиад. Жишээ нь нодлон 4 хүний 3 өдөр томилсон шүү дээ цэцэр. Тэгэхээр томилгооны сонсгол гэдэг бол Монголд нэг ч удаа хийгээгүй. Энэ чинь маш нарийн процесс. Нийлээ олон хоног үргэлжилдэг. Одоо экспертийн дүгэлт сонсон. Одоо жишээлбэл үндсэн хууль судалдаг эксперт энэ хүн яг цэцгийн гишүүн байх шаардлага хангахсан үгээ хүндлэнгийн 2-3 хүнээс асуух байхгүй юу? Тэгэхээр ийм байдлаар нэг ч удаа энэ явдггүй нөгөө 19 гишүүн заавал санаач хийх гэсэн. Тэгээ одоо болохоор заавал хийдэг бол. За окей. За та хариул. Би ингэх гэдэг юм л да дүүд хариулахад 93-аас 2002 он хүртэл 12 байсан тоон шүүхийн үзэл. Дараа нь 2002-оос 2013 он хүртэл 14 болсон. Одоо 13 оноос хойш 5 болчиход байгаа байхгүй юу? Тэгээ асуудал нь би юу гэвэл 5 байвал сайн, 10 байвал муу гэдэг юм биш. А тэр нэмэгдэж байгаа 5 нь нөгөө байнгын хорооноос санал болгож оруулж байгаа нь муу гэдэг байхгүй юу? Өөрөөр хэлэх юм бол хуучин бол ямар байсан бэ 12 байхдаа ерөнхийлөгч, хууль зүйн сайд, ерөнхий прокурор, дээд шүүх, за аймаг нийслэлийн шүүгч эднэр ингээ хүмүүс оруулдаг байсан. А дараа нь 14 болоход 12 байхдаа тэгчээд 14 болоходо ямар болсон бэ гэвэл их хурлынс нэг хүн, ерөнхийлөгчөөс нэг хүн, хууль зүйн одоо сайдаас нэг хүн, ерөнхий прокурорс нэг хүн, дээд шүүхээс нэг хүн, нийслэлийн шүүхээс нэг хүн, анхан шатны шүүхээс 2 хүн гэх мэтчлэн байдлаар орж ирсэн. Миний санджаагаар бол Бадман Нэмбүгийн Бат Эрдэнэ аврагчийн шүүх ерөнхий зөвлөлийн гишүүн байсан санагдаж байгаа байхгүй тэр үед.
За дараа нь юу болсон бэ гэвэл одоо тав болохоор энийг нөгөө аль болох улс төрөөс хараат болгох гэсэн байдлаар анхан шатны шүүгчдийн зөвлөгөөнөөс гэж аа. Нэгдүгээр шүүгч нар маань зөвлөгөөн гаргаж хагаад хүнээ тамлах юм байна. За оруулж ирэх юм байна. Давд залдах шатны шүүгчдийн зөвлөгөөнөөс. Дараа нь хуульчдын холбооноос гэж аа. Одоо өмгүүлчдийн холбооч шиг бол орж болж байгаа байхгүй. Ингээд тоон нэмэгтэр бол байж болно. Тэр бол яг хуу хяналт дээр байгааг нь боо одоо цөөхөн байх нь гоё гэж байгаа да биш. А тэгвэл ер нь бол тав одоо ажиллаа хийж л байгаа л да. Заавал 10 байгаад ингээд нөлөөлчих гээд байх гэвэл тоон юу тав байгаа нөлөөлөх гэж нэгвэл хамаагүй тэрэг хийж болно. А хамгийн гол нь байнгын хорооноос гээд хэлчихээр одоо та нар цэц рүү байнгын хороогоор л явдгийн штэ. Тэгэл нөгөө байнгын хорооныхоо нөлөөндөө л явж байгаа байхгүй да. Бүх байнгын хороо бол нэг юу энэ чи томилохгүй штэ. Тэг чи нөгөө яг нэр дэвшүүлэх процесс нь тэр мэрэгжлийн холбоод молбоод оролцох бүх юм органик үйлдэлээр хэлэлцэн чинь тэгээ бичсэн байгаа шүү дээ. Угаасаа улсын хурлын шийдвэр байнгын хороон дээр хэлцэгч юу чуулганд орно шүү дээ. Тэгэхээр тэр байнгын хороо чи яагаад оруулна оруулна гэж юм байхгүй. Сонсгол хийн. Тэгээд бүр хуралдаан сууж байгаа гишүүний 3-2-оор томилно. Тэгэхээр энэ чинь бол нэгэн шалгууртаа. Тэгэхээр ер нь бол парламентын тогтцоотой улсуудад энэ чинь иргэдээс ардсан сонгуулиор гарч ирсэн тэр бүрдгүүн чинь тодорхой хэмжээ шүүгчийн томилгоонд тэр чинь сэлгээ хийж яах хэрэгтэй байхгүй юу? Тэр цус сэлгэлтийг оруулах гэдэг. Гэхдээ дан олох өөрийнхөө хүмүүсийг чихийг болиулахын тулд томилгооны сонсгол тэр 3-2-ын санал гэдэг юм орж иж байгаа байхгүй юу? А нөгөө талаар ард түмнээс сонгогдсон тэр ерөнхийлөгч шүүхэн эрх мэдэл гэсэн өндөр статусыг хэрэгжүүлдэг шүүгчийг нь дэрэг нь хүлэн зөвшөөрөх зорилгоор батламжилж байна. Ерөнхийлөгч энэ чинь огт оролцож байгаа юм биш. А 92 оны үндсэн хуулиар угаасаа ерөнхийлөгч энэ шүүхэн эрхийн зөвлөлийн бүрдгүүнийг томилдгоо бага. Дээрээс нь тэр дарга нарын набор гэж хэлдэг өмнө байсан загвар бол пост коммунист бусад улсууд ч манад ажиллаагүй. Жишээлбэл ерхий прокурор, хуульчдын өмгөөлчдийн холбооны ерхий баахан дарга нар хийцэн чинь жинхэнэ нөгөө нэг эрх мэдлийн нөлөөлөл янз бүрийн юмнууд ордог болсон. Тэгээ юу гэж юм хэрэг жишээлбэл бүр Венецийн комиссийн зөвлөмжөөр ерхий прокурор хизээж оруулж болохгүй. Ягаад тэр пост коммунист улсуудын хувьд нөгөө ерхий прокурорын ерхий хяналтаас аваад инээсэн маш их. Манад бол ерхий прокурор баг хаан шиг байгаа шүү дээ тэр тогтолцоонд. Тэгээд тэрэн гооч өөрийнх нь одоо ялж орсон хэргийг эсрэг шийдсэн шүүгчдэр энийг халтуулд юм байна. Ингээч харагдсан юм байна. Тэгэхээр яг тэр мэрэгжлийн өндөр шаардлага хангасан хүмүүсийг шалгаруулж байгаа энэ чухал ажил хийх хүмүүсийг олон нийтээр хилцээд нэг хүн шийдэх биш юм байгаа. Олуулаа шийдъя л гэж төсөлд ийм санаа байгаа юм тийм ээ. Тийм төсөлд энэ байгаа. Ингээ явчих. Төсөлд байхгүй хараа. Манай 49-ийн 5-аа уншил та. Тэн дээр чи ийм өгүүлбэр явьж байгаа шүү дээ. Шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүдийн тавыг улсын хурлын холбогдох байнгын хороо нэр дэвшүүлэн томилгооны сонсгол хийж улсын хурал хуралдаанд оролцсон гишүүдийн 3-2-оос доошгүй саналаар томилно гэж байгаа үсттэй. За би за тэгээд тэдгээр нь хуульчийн өндөр мэрэгжилтэй мэрэгжлэр 10-аас доошгүй жил ажилласан Монгол улсын иргэн байна гэж байгаа болохоос биш хуульчтай холбооноос оруулж ирсэн санал мал юу ч байхгүй. За үндсэн хууль гэдэг бол үгээрээ явдаг байхгүй юу? Тэрнээс иш магадгүй тэгчихэж тээ магадгүй ингэчихэж тээ тэр органик хуулаа баталсныхаа дараа тэр магадгүй гэж нь ярьдаг байхгүй. Тэгэхээр бид үндсэн хуулийн дээр байгаа үг нь тэр 5 нь гэдэг нь миний ойлгочоор юу гэх юм бол нэг 10 жил ажилласан 5 ширхэг хуульчийг байнгын хороо гэдэг чинь байнгын хороо чинь юу гэвэл дахиад нам эвчлэлийн бүлгээр орно. Ингээл явчих байхгүй юу? За яг энэ дээр яг тодорхой хариу хэлээч. Тэр 49-ийн 5-ын 3-д байнгын хороо нийт дэвшүүлж гэж заасан байгаа. Тэгээ үндсэн хуулийг зөвхөн нэг заалтаар нь уншдаггүй бусдаар нь уншдаг. За 49-8 дээр яг тэр бүрдгүүн тавигдах бусад шаардлага зохион байгуулалт энэ юмыг хуулиар тогтооно гэж байгаа байхгүй. Тэгэхээр байнгын хороо яаж нэр дэвшүүлэх вэ гэдгийг орган хуулиар хийнэгээ тэр үзэл баримт дээр бичсэн байгаа. Таны барьж байгаа тайлбар дээр бас тэгээ бичсэн байгаа. Ингээд араас нь органик хуулиуд гараад зөвхөн улс төрчид шийддэг юмыг хаах байхгүй. За тэгэхээр манай нэвтрүүлгийн цаг өгч байна. Одоо надаа ганцхан минут байна баг. Тэг юу хэлж болох вэ гэхээр энэ үндсэн хуулийн өөрчлөлт дотор байгаа олон заалтууд нэг талаас үндсэн хуулийг өөрчлөх хэрэгтэй байна. Нөгөө талаас яг яаж өөрчлөх вэ гэдэг дээр зөвхөн шүүхтэй холбоотой хэсгийн ярих тал ийм байна. Тэгэхээр ардчилсан нийгэмд энэ хууль тогтоодог, гүйцэтгэдэг, энэ хяндаг гурван засаглалчин харилцсан тэнцвэртэй, харилцсан тайлгандаг байх ёстой гэсэн үг. Тэгэхээр энийг яг шууг барьж байгаатай адилхан харилцсан тэнцвэртэй гэсэн үг үү? Хүчтэй дарчих юм бол өгчин, сул тавьчих юм бол нисчин. Яг ийм хэмжээний мэдрэмжтэй, тийм тайлгандаг, ийм гурван төрлийн засаглал Монгол улсад тутуу байна. Манай тэр засаг тийм болтлоо үдий байна. Тийм учраас энэ ярилцлагыг ийм ихэлцээнийг улам өргөн хийх хэрэгтэй гэж үзэж байна. За ингээд би өнөөдөр энэ манай бүрэн төгс болоо дуусаагүйч гэсэн бид өнөөдөр шүүхийн хоёр асуудлыг, бүтцийн асуудлыг, хариуцлагын асуудлыг ийм төвшөнд одоо хүртэл ярьлаа. Тэгээ би манай ихэлцээнд оролцсон
би хаггүй болохгүй болчихлоо. Миний мэтгэлцээнд оролцсон хоёр цочондоо тадархаж байна. Хүрцж ирсэн босоо залуушууд тадархаж байна. Хамгийн сүүлд телевиз үзэгчдээ бид яг ер нь энэ сэдвээр үндсэн хуулийн өөрчлөлттэй холбоотой яг ийм мэтгэлцээнийг нилээд их хэрэгтэй гэж шаардаж байна. Үгүй юм бол энийгээр чи ахаа бид нар наацхан 30 жил амьдрын шүү. Бид нарын амьдрал. Анхаарал тавьсанд баярлалаа.